Сэтгэл эзэн явчлаа. Одоо өнөд trade хэлэх өдөр юм байна шүү дээ. Мэ намаа угаасаа хэлэхгүй баха. Ингэж бодож юм би угаасаа чацхан боромтой. За за мэдхгүй хэлэх бах. Би бол хамгийн муу юм чам. Тийм ээ. Хүй бат руу. Яг хүний нэр гутаад байгаа бат заач гэлч бот шүү би. Би бол trade хэлэх бах гэж бодож байна. Хөө нэг доо хоёр яасан би хамгийн гоё базаг чинь намайг баг trade болчих. Биш намайг trade хийхгүй байх. Би бол энэ шээ нүлдэг бах уу хамгийн гоё юм чинь. Мэ би уг нь чамтай адилхан ч гэсэн би муу амар муухай хийн гасан муухай да. Эцэг чинь тийм ш. Тэнд би яг ишлээ. Яа, ядам миний шинүүд байна. Өнөөдөр намайг trade клуб гэсэн мэн гарахгүй хаа. Би арай пор олоогүй байна. Өмгөө олоогүй. Оо, энэ бүр энэ ч мөр задчихжээ. Яа, энэ хамгийн гоё бадаг гэн л байна. Нэг trade хийхгүй яа. Мөн гоё хүн юмтай л. Яг хөө энийг яг trade хийхгүй байх. Биш энийг trade хийлгэх нь муухай. Энийг trade хийлгэх нь, энийг trade хийлгэх нь, энийг бас trade хийлгэх нь, энийг л үлдээ. Тэглээ. Жагс авда. Trade хий. За би ихтэй тавиа заяа. Энэ хамгийн энэ шүүх гоё л доо. Яг би хамгийн ихний ээлжид энэ баатраа тавья. Шууд уу. Би базаач үчиж үдээд. Энэ амар гоё хийтэй юм байна. Тэгэхээр би би адилхан юм баатар өгчихгүй. Аа юу буцаад байна. Энд чи чиний энэ үн чинь баг нэг чи 100 мянга зөө. За нэм нэм над одоо чамд 2 баатраа өгвөл би энэ giant баатраа өгөөд тэгээд хоёулаа бэлт 3 баатар гэсэн. Мэ. Тэгээд энэ pink ялга нэ бүх юмаа өг бүх юмаа өг. Ба. Йоо эн чи энэний үнд хүрэхгүй юу. Тийм болохоор за яг би чамаа одоо энийг тавьчих. Аа за яг юм бугуурчаа өгөөд бүх юм юм. Өхөө яа. Өхөө яа. За яг бүх юмаа энэ чи зарим нь. Тэгээд энэ бугуурчаа тавиа миний бүх юм бүх юм авлаа шүү. Яа одоо тэг яа. За яг нэг одоо би бүгдийг нь авчих. Тэгээд аваад энийг өг. За одоо бүх юм авчиръя. Оо за за мэ. За thank you. Ашгүй их юмтай боллоо. Миний бугууч байхгүй. За яг ингээд сайхан. Энэ том хотод очлоо. За за. Одоо юмнууд авъя наа. Баяр. Сүү.